Сайн байна уу залуусаа? Mongolian personal trainer очроо. Өнөөдөр миний пэйж Facebook-ийн пэйж 1000 лайк хүрсэн. Миний санаа сэтгэл маш өндөр энэ бүгдээр нэг баярлаа. Одоо танаас илүү их туслах, тэгээд илүү өөрийнхөө мэдээлэлээр хуваалцах хичээнэ. Тэгээд өнөөдөр миний ярих юм бол pre-workout, тэгээд ямар тасалбарт булчингаа томруулах тэр талаар ярмаар байна. Яг л энэ асуудлыг одоо хамгийн сүүлд надаас их хүмүүс асуудаг. Тэгээд тайлбар одоо явуулах болохгүй гэж бодож байна. За одоо pre-workout-аас эхлэе. Pre-workout гэж юу вэ? Pre-workout ч бол сэргийгч. Тэгээд бас сод сэтгэлтэй, одоо аргининтэй тий, эсвэл бета-алинтэй. Тэр хоёр бол булчин гэж одоо сод чинь тэлэгдэг байхгүй юу? Тэлдэг. Гэхдээ бүх pre-workout тэрнтэй байдгүй. Дотор нь ихэнх нь бол тавринтэй, тэгээд кофеинтэй тийм. Кофеин таврын ч бол ойлгомжтой. Кофеин хэрчэн сэргэгдэн штэ тий. Тэгээд дотор нь янз бүрийн хойлоо юм креатинтэй байна, BCA-тэй, эсвэл бүх хойлонтой жин тэр pre-workout-д бол юунд дөрөсөн гэхээр чинь одоо танаас одоо бэлтгэлээ тий, илүү үр дүнтэй, удаан хугацаа, тэгээд илүү хүчтэй хийж болно гэсэн үг л дээ. Гэхдээ хамгийн гол нь хин энийг ууж болно гэхээр одоо 18-аас дээд настай хүмүүс угаасаа завар дэтгэж бичсэн байдیں۔ Тэр бол үнэн. Тэгээд хамгийн гол нь жилээс дээшээ явсан хүмүүс хэрэглүүл илүү сайн. Яг болохоор дөнгөж анхны шатны хүмүүс чинь 1-2-7 хоног явчаал тэгэл no explode барьсан надлуу хаяагүйгээд ирээд багшаа би нэг одоо яаж явах вэ гэж асуугаар би шууд өнөөдөр ингээл том болоод гайхтیں۔ Тэгэхээр ойлгомжтой тэр хүмүүс чинь мэдээлэл байхгүй. Тэр хамгийн гол нь тэр зарж байгаа хүнээс нас балиар явуулахаар жоох хүүхдүүд дэмжихэд тэр мөнгөө ашгаа бодохгүй ашгаа бодоод тэр ч бол маш муу. Явуулахаар тэр хүүхд чаас эрүүл мэнд гэж тэр хүүхдийг бас бодох шүү дээ. Зөвхөн өөрийнхөө кермага биш уучлаарай. Тэгээд 18-тай 21 хүртэл настай хүүхдүүд чинь маш их гормонтой шүү дээ. Тансын бинд юу болж байгааг танаас ойлгохгүй байгаа болохоор л мэдэхгүй байхгүй. Тансын бинд чих маш их тестостеронтой. Тэгээд их тестостерон гэхэр чинь би чинь те одоо өөрийгөө маш хурдан хөгжүүлж чадна гэсэн үг. Булчин чинь маш хурдан хамарна. Тэгээд тийм янз юм олон юм хэрэггүй. Анхны шатан дээр бол зүгээр нэг протеин аваад креатин ч юм уу. Тэгээд 3-4 сарын дараа BCA авчих. Үний би угаасаа эхний 3-4 сар маш хурдан хөгждөө. Яалахаар би чинь сэрэгцэн амарцсан. Үшээ тийм олон удаа гимтлээ авах болохоор тэр одоо хурдан ингээд янзлаад одоо томруулж чадна гэсэн үг. Тэгэхээр 3-4 сарын дараа тэр ачаал тэрийг алддаг байхгүй тэр чадвараа тэрүүн дээр эхлээд тэр хэсгээс нэг юм хэрлээд ивэл илүү гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь танаас одоо яг фитнес эхэлж байхдаа тэр хоолны дэглэн дээр маш их анхаарч тэр хамгийн чухал танаас одоо би яаж хөгжиж байгаа хоол штэ те 70% дайет гэж бол хоолны дэглэн те 30% зөвхөн фитнес. Тэгээд pre-workout үшээ тийм тэр pre-workout-ийн талаар бол бас өндөр настай хүмүүс уугаад бас тийм яалахаар над чинь зүрхэнд амир их ачаал өгдөг даралтан хүн бол бүр ууж болохгүй яалахаар бэлтгэл хийж явахдаа төвшөө зүрхийн тогтолцоо чи илүү өндөр болгоод тэгэл над зүрхийн төвчгөө нэрээ маш аюултай зүйл фитнес дээр байж болно. Танаас чинь өөрхөн бие жоохон тийм одоо бие жоохон хайрал зүрхээ ч гэсэн хайрал эрүүл мэнд чинь хамгийн чухал шүү дээ. Танаас чинь энийг эрүүл мэндэнд хийж байгаа шүү дээ. Зөвхөн бие амир гоё том болох гэж биш. Зөвхөн бас эрүүл мэнд энэ дээрээ хийж байгаа шүү дээ. Тэ. Тэгээд тэр зарж байгаа хүмүүс танаас одоо шаардлагатай байх хэвээр яаж явах хэвээр хэдэн настай хүн ямар хүн ууж болох юм тэгэхээр танаас мэдгүй хүмүүс чинь над чинь бүх юм чихэн танаас тэгэл тэрийг аваад тэнс чинь баяжин гэсэн үг шүү дээ. Тэнс чинь зөвхөн өөрийнхөө ашгаа бодно. Тэгээд тэрүүнээс хол одоо холж бай гэж зүгээр л ухаантай хэлж яраа за. За тэгээд дараагийн мэдээлэл бол дараагийн ярих юм бол ямар тасгал булчингаа томруулах вэ гэхээр чинь юу би энийг баг ойлгохгүй ямар тасгалаар эсвэл тэг ямар тасгалаар булчингаа томруулах гэхээр чинь тасгалаар хамгийн гол нь булчингаа томруулдаг шүү дээ. Хооллороо тий. Бас гадна хоол идэж шүү дээ. Тэр тасгалаас чухал тий. Гэхдээ хамгийн гол нь хоол. Тэгээд таслын талаар ярихаар хүмүүс чинь хай надлуу ирээд одоо мэдгүй нэг интернетээс ухаад нэг одоо нэг алдартай тамирчингийн програм тий бэлтгэний програм болчих дээ. Тэрийг тэгээд дүүрээгаад хийн гэхээр чинь маш муу. Яалахаар тэр тамирчин чинь тий хэдэн жил хийж гин, юу хэрглэж гин, юу идэж гин, яаж амарж гин, яаж амьдарж гин
шал өөрчтэй те танаас их үдчийн илүү гэж одоо яалах нь удаан хичээлсэн тэгээд яг үүн хийсэнгээр бүх юм маш сайн хэрэгцээ те. Танаас ч тэгэл хоолой сайн барьдгүй тэгэл их ажилтай ч юм уу тэгээ бие самарч чаддаг юм яг тэр хүн шиг дагаад хийдвэл тэр сайн болохгүй яалахаар тэр хүн чинь илүү удаан хийн илүү төсвөртэй болохоор илүү чадвартай тэгээд бүх юм илүү сайн чаддаг болохоор яг тийм хүнийг дагаад хэрэггүй анхны шатан дээр хүнэл өөртөө жинээ тааруулаад та зөв техникээ сурж аваад тэгээд тэрхээр булчингаа мэдэрч сур тэр маш чухал булчингаа мэдэрч явах хэрэгтэй ямар булчингаа ажиллуулж байгаа тэгвэл хаяа хүмүүс чинь ингээл одоо жин барьж штэ тэ тэгэл тэр саваад байвал наад чинь булчингийн хөдөлгөөн юм биш зөвхөн биений одоо жинээрээ хийж байгаа гэсэн үг штэ тэ тэр хамгийн гол нь булчингаа чангалж агаад одоо булчингаа чангалж агаад тэгээд мэдэрч байгаа л бэлтгэл бол хамаагүй үр дүнтэй гэж бодож байна. Илүү сайн гэмтэл тамаас даавна гэж бодож байна. Тэгэхээр бас дэндүү их хийж болохгүй. Өдөр цаг 30 минутаас 2 цаг. Дээд бол хэмжээ нь 2 цаг шүү дээ. Тэгээд 2 цаг 30-аас илүү гараад эхлэхээр хүний бие чинь одоо биеийн чинь одоо цэвэр энерги шүү дээ. Магазинд одоо ATP-ийн гликогон тэр хоёр чинь одоо дуусчих шүү дээ. Тэгэхээр хүний бие чинь булчингаа идэж эхэлнэ. Тэгээ дараад нөөхөө хөдлөн. Тэгэхээр чинь танаас чинь яг хурдан амжилах бол дараа чинь булчингаа идэж эхлэе. Дараад нь дөнгөж өөхөө хөдлөн гэсэн үг шээ. Тэгэхээр маш хурдан бэлтгэлээ эрчимдээ хийгээд маш илүү үр дүнтэй гэж бодож байна. Тэгээд хоолны бэлтгэн дараа тэгэл заавал хоолоо идэх хэрэгтэй. Ойлгомжтой. Тэгэл тэр талаар ийм л ярмэн тэр хоёр талаар тэгэл танаас их боломжтой юм хэрэглээрэй. За тэгээд миний одоо ярьсан юм танаас одоо таацсан гэж бодож байна. Миний одоо мэдээлгээр хуваалцах хичээж ин танаас тэгээд хамгийн Facebook дээр одоо намайг хүмүүс тэр групп мөвдөө хаяа одоо намайг чи казак юм уу гэж асуудаг скол чи хэлж яатсан гэхээр чи уучлаарай одоо би жоохон олон жил гадаад байсан болохоор миний одоо ярьж байгаа акцент нь ч юм уу миний бичиж байгаа жоохон тийм супер биш. Гэхдээ тэрийг янзлахаа хичээнэ. Тэгээд би танаасаа одоо мэдээлгээрээ л хуваалцмаар байна. Тэгээд танасыг одоо буруу юм хийхээс өмнө одоо танасыг сайн юм руу чиглүүлээд заамаар байна. Тэгэл тийм байх. Тэгээд бүгдээр нь их баярлалаа. 1000 лайк болол надаа супер. Тэгээд илүү хичээнэ. Тэгээд бүгдээр нь одоо яг дандаа амжилт баяр та.